За энэ цахим гарын үсгийн тухай хуулийг бол дэмжиж байна. Энэ маш чухал хууль орж ирсэн байна. Энэ бол цаад утгаараа эдийн засгийн маш том хэд хэдэн салбаруудыг бас түлхэц өгөх том хууль орж ирсэн байна. Тодруулж асуух нь 3 зүйл байна. Нэгдүгээрт энэ хуультай холбогдож улсын бүртгэлийн ерөнхий газарт 9 хүний оронтой нэмэгдэх юм байна. Нэг хүний зардал нэг жилдээ 13.3 сая төгрөг. Ингээд үйл ажиллагааны зардалд нэг 120.1 сая төгрөг буюу нийлүүлээд 133.4 сая төгрөгийн зардал гарах юм байна. Татвар төлөгчдийн мөнгнөөс 133 сая төгрөг. Эндээс үүдээд за нэгэн татвар төлөгчдийн ийм мөнгийг зарцуулж байгаа бол бусад одоо оронтой нэмж байгаатай харьцуулах юм бол энэ бол харьцан гайгүй. Зөв үр дүн хэдвээ гэдэг дээр тооцоо судалгааг одоо бидэнд хэлнэ. 130 сая төгрөг зарцуулаад бит болон бит бус утгаар эдийн засагт ийм үр өгөөж гарнаа гэдэг талаар судалгаа тооцооллын талаар мэдээлэл өгнө. Хоёрдугаар асуулт. За тэр 15.3-ын 1 дээр байна. Нэр ашиглана. Нэрийг л тэр хэрэглэгчийн нэрийг ашиглана л гэдэг байгаа боловч овог ерөөсөй байхгүй байх юм. Бусад орнуудын яг энэ хуулийн төстэй хуулиуд одоо би бол Латв, Литв хуулиудаа харьцуулж үзлээ л дээ. Овог заавал байгаад байдаг байхгүй. Бөөн зардал болол овог бид тавьсан шүүд. Тэгэхээр тэр овгийн хэрэглээ энд орох уу, орохгүй хэвээр ингээд явчих юм уу? Хоёрдугаар асуулт. А гуравдугаар асуулт энэ том хууль. Энэ эдийн засгийн маш том түлхэц болох хууль. Олон олон эдийн засгийн хэмнэлт, үр дүн бас шин салбаруудыг хөгжүүлэх хууль учраас одоо дөнгө саяхан хөдөлмөрийн хууль гээд одоо 8 жил бүх юм болж байж мөнгө хөргөл гишүүн ахлаад маш сайн хууль батлагдсан гэж үздэг. Мэдээж тэр дотор одоо нарийн юм байлгүй яах вэ? Шүгэл үлээгчдийн тухай хууль одоо хүний эрхийг хамгаалах тухай хууль хачин гой хууль гарлаа гээд магтаал байсан. Энийн хэрэгжилтэнд ерөөсөө олигтой төсөв, олигтой тийм хэрэгжүүлэхтэй механизм одоо 22 онд бол алга бүөн гомдол гарах байх та. Тэрэн шиг энэ хуулийг энэ одоо суур эдийн засгийн бас хуулиудын нэг энэ хуулийн хэрэгжилтийн төлөвлөгөө хэрэгжилтийн одоо төсөв төлөвлөгөөн дээр ямар хөтөлбөр төлөвлөгөө байгаа вэ? Гой хууль гараад хууль өөрөө хөл ургаад хэрэгжихгүйгээс цааш зүгээр ингээд хараад байж болохгүй учраас саяны 3 хэрэгжилттэй холбоотой асуултанд хариулт авъя. За, нэмсрийн учрал гэж юм. Ажлын хэсгийн дарга. За, энэ хууль 3-р сарын 1-ээс хэрэгжнэ гэж одоо бид нар бас өнөөдөр санал ураалгана. Тэгээ 3-р сарын 1-ээс хэрэгжих бүрэн болцоотой гэж одоо хуульчууд одоо тэргийн яам улсын бүртгэлийн ерөнхий газраас болвол боломжтой гэж үзэж байгаа. А яг го зөвөр өнгөрсөн 10 жилийн 38,000 тонн гарын үсэг маш чамлалтай байсан учраас яг түрүүн бас нөгөө үнийн асуудал ярьж ирсэн. Иргэд мөнгө төргөө төлөөд тоон гарын үсгийн талаар ойлголтгүй байж дахиж мөнгө төргөө төлөө тоон гарын үсгийг авахгүй. Тэгээ нөгөө байгууллагууд нь тоон гарын үсгээр үйл ажиллагаа явуулахгүй болохоор нийгмийн хэрэгцээ шаардлагач үүсэхгүй байсаар 10 жил болцсон юм байна. Тэгэхээр яг энэ хуулийн дээр бол нэг дэвшил нь өөрөө энэ бүртгэлийн ерөнхий газар өөрөөсөө 2,200,000 иргэнэ тоон гарын үсгтэй болгоно гэж. Тэгэхээр мэдээж тоон гарын үсгтэй болохоор бүгдээрийн гарын үсгтэй болчихж байгаа учраас байгууллагууд дотооддоо журмаараа зохицуулаад тоон гарын үсгийг хэрэглэх гэж журамлаад өгчих. Одоо шаардлагатай тайлан мэдээлэл одоо ингээл гайлын бүрдүүлэлт, татварын мэдээлэл бүгд л ингээл шууд шилжих болцоод шүү дээ. Өмнө нь шилжүүлчихээ гэхээр юу гэдэг байсан бэхээр тоон гарын үсгийг чинь бүгдэнд нь байхгүй байна. Нийт хэрэглэгдэхгүй байна гэдэг ийм тайлбар байсан. Одоо бол энэ хуулийн дараа 3 сарын 1-ээс өмнө бол улсын бүртгэлийн байгууллага иргэдээ бүгдийн тоон гарын үсгийг хүлээж эхлэхээр байгууллага болгон дотооддоо энэ журмаа гаргал хэрэглээ нэвтрүүлчин шаардлагатай тайлан мэдээлэл бүгдийг нь тоон гарын үсгээр баталгаажуулаад авдаг болтоод эхлэхээр өөрчлөлт бол орно гэж ингэж үзэж байгаа. Тэгээд мэдээж үүний цаана хүнд суртал багасах ёстой, үйл ажиллагаа хурдан шуурхаа баах ёстой, үйлчлэгээ хурдан явагддаг болох ёстой, дэвшлүүд гарах ёстой шүү дээ. Ер нь бид нар их буруу хандлага байна. Цахим шилжилт хийнэ гэдэг эхлэхээр хүн л нэмэгдээд байдаг. Уг нь багасах ёстой л доо. Гэхдээ яг энийг нөгөө хэрэгжүүлж эхлэхийн тулд одоо сая тэр бүртгэл дээр ажиллах нэмэлт хүмүүс бол яалтч бас хэрэгтэй байгаа. Тэгэхдээ үүний цаана ерөөсөө жил болгон хэмнэлт мэдрэгдэж байгаа. Тэгжиж л
Манай улс нөө цахим засаг шилжиж штт. Химэлт мэдрэгдэхгүй. Тэрнээс биш салбар болгон дээр мэдээллийн технологийн төв байгуулаач гэж хинж хэлээгүй штт. Тэр төрөөс баримтлах энэ цахим бодлогоо ч гэсэн гаргах ажил руу орж байна. Тэгээ ингээ хийхгүй бол одоо бүр нэг юм хавтгаада салбар болгон мэдээлэл технологийн төвтэй болдог болж байна. Тэр цаашдаа яам байгуулагдаад ингэвэл бас бодлогоо бариад ингээ явахад энэ өөрчлөгдөх байх лоо гэж найдаж байгаа. Тэгээд Амбаатар гишүүний сандыг ойлгож байна. Аа, ажлын хэсгээс тэр одооны тэр үнд анх судалгаа хийсэн бас шаардлагатай мэдээллүүдийг өгөх ёстой болов уу гэж бодож байна. Овгийн асуудлыг бол бас анхаарч үзэж байна. Өнөөдөр тэ дараагаас чиглэл авчвал бид нэр бас овг эцэг эхийн нэр гээд ингээ явах нь зүг бах. Нэгэн дэргийн үлгэн дээр тавигдаж байгаа зүйл шүү дээ. Овг шүү дээ. За Барсрынгийн баасан дээр хууль зүйн дотоод хэрэг төрний наримчгийн дараа 83. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Хууль зүйн дотоод хэрэг баасан дээрч. За нэгтэн зарлын тооцоотой асууж байна. Хууль тогтоомжийн тухай заасны дагуу хуулийн төслөө бичихдээ хууль зүйн дотоод хэрэг юмнаас бол зарлын тооцоо хийсэн. За зарлын тооцоо хийхэд за улсын бүртгэлийн ерөнхий газар дээр энэ иргэн бүрт 2.2-оос 2.3 сая иргэн бүрт тоон гарыг өгөхөд олохтой холбоотой техник тоног төхөөр хэмжээ. За мөн хүн хүчтэй хүний нөөцтэй холбоотой зардлын тооцоо хийсэн. Гэхдээ 9 хүртэл гэж байгаа. За яг бодит төлөөр өнөөдөр бол улсын бүртгэлийн ерөнхий газар улсын хэмжээнд 340 сум сойронд үйл ажиллагаа явуулдаг. За яг ерөнхий газар дээр 24 албан хаагчаг IT-ийн чиглэлийн албаагч ажилддаг. За яг мэрэгжлийн 17 яг үндсэн албан тушаалтнууд ажилддаг. Тэгэхээр бид нэр энэ хууль хэрвээ батлагдвал аль болох хүний нөөц хүн оронтоо нэмэхгүйгээр одоо байгаа улсын бүртгэлийн ерөнхий газарт ажиллаж байгаа энэ чадварлаг одоо IT-ийн ажилтнууд бас ажилддаг. Энд энэ нөөц болцоонд төшөглөөд ажиллахыг бол зорино. А яг энэ ерх оны төсөв дээр 2022 онд төсөв одоо хилцэж байгаа. Яг энэ тоон гар хэсгийн дид бүтцтэй холбоотой бас зардлуудын хууль зүйн дотоод хэргийн сайдын багцад бас суулгаж өгсөн байгаа. Тэгэхээр энэ хүрээнд яг тэр төсвийнхаа багцын хүрээнд аль болох одоо энэ төвчж болох одоо энэ оронтойгоо нэмэхгүй байх тал дээр анхаарна Ганбатар гүшүүд яг зардлынхаа бодит байдлаар тооцоод үзэхэд бол энэ 9 хүртэл оронтойгоо нэмэгдгээр байна шүү. За дагаад бас ийм цалин юуны зардал гарна шүү гэдгийг бидний яг хууль тогтоомжийн тухайлаа дагуулад хийсэн юм а. За та мөн 15-ын 3-ын 1-тэй холбоотой асуултсооч энэ хүсэлт гаргахч одоо хүсэлтэд гарахтаа овгийн бичиж болдгоо юм уу гэдэг байдлаар. За ер нь бол одоо улсын бүртгэлийн байгууллага үйлчлэх үзүүлэхтэй гадаад паспорт төрч чинь овгийг бол бичидгүү. Овгийг яагаад ингэж бичдгүүхээр их олон төрлийн бас бэрхшээлүүд гардаг л да олон улсад ялангуяа. Манай Монгол улс байгаа ер нь нилээд орчим дийлэнх иргэд маань боржгон гэсэн овгтой байдаг. Яг боржгон гэсэн овгоосоо болоод нөгөө гадаад улсад нөгөө тэр тухайн улсынхаа үйлчлэгийг авах гэхээр ерөөсөө бүгд одоо баасанд орж одоо ингэж боржгон болоод явчихдаг. Яг овгоороо яваад. Тэгэхээр улсын бүртгэлийн инхих үйлчлэгэнүүд аль нөгөө эцэг эхийн нэр өөрийн нөгөө регистрийн дугаар одоо нөгөө улсын бүртгэлийн дугаар болно. Яг тэр улсын бүртгэлийн дугаар юм уу регистрийн дугаараар нь тань ялгая. Эцэг эхээр нь тань ялгая гэдэг зүйлийг одоо нийтлэг одоо улсын бүрт иргэний улсын бүртгэлийн тухай хууль дээр явдаг учраас энэ овгийг бол 15-ын 3-ын 1-ээс хассан байгаа шүү гэдгийг хэлье. За 85 сайн зэрэг, бүрүүч өвийн сайн зэрэг, хууль зүйн болон газрын арга. За Ганбатар гишүүний асуултанд нэмж хариулъя. Яг энэ хууль гарснаар ямар одоо эдийн засгийн өрөө гэж гарах вэ гэдэг асуудал бас яригдж байна. Энэ хамгийн чухал байгаа. Монгол улс одоо яг цахим шилжилтийг хийхийн тулд иргэдээ энэ цахим орчинд таньж баталгаажуулах асуудал байгаа. Хоёрдугаарт энэ өнөөдөр ковидын нөхцөл байдалч тэр энэ худалдаа эдийн засгийн бизнесийн үйл ажиллагаан дээр гэрээ хэлцлүүд явагдаж байгаа. Энэ дээр цахим гэрээ хэлцлийг хийж болно гэсэн мөртлөө энэ цахим гаруусын хэрэглээ түгээмэл биш байгаагаас шалтгаалаад энэ асуудал удаашралтай явагдаж байгаа. Тэгэхээр энэ одоо бизнесийн үйл ажиллагаан дээр бас цахим гэрээ хэлцэл хийх түргэн шуурхаа одоо юу гэдэг харилцагч бизнесуд гэрээ хэлцлээ хийх бараа бүтээгдэхүүний нөлөөлөлч гэдэг юм уу. Маш одоо эдийн засгийн үр дагаврууд гарна. За хоёрдугаарт яг уу энэ багц хуулиуд батлагдсан тохиолдолд төрийн үйл ажиллагаа нээлттэй ил тод дундын мэдээллийн сангаа ингэ ширлээд ашиглах юм бол маш хэмжээний энэ дид үзэс програм хамжийн хөгжүүлтийн зардлыг түр учрал гишүүний хэлж байгаа шиг талталт хөгжүүлж байгаа байдлууд арилнаа. Энэ дундын мэдээллийн санг үүсгэснээр энэ урсгал зардлуудаас гадна цаашдаа эдийн засгийн өсөлт төр нээлттэй байдлыг дэмжиж энэ цахим шилжилт хийснээр 5 орчим хувиар өсөх ийм прогноз бол байдаг энэ дэлхийн бус орнуудын. Энэ бас байдлыг бас төсөөлж байгаа. Хоёрдугаарт сүүлд нь бол мэдээж одоо юу гэдэг энэ дундын мэдээллийн санга ашиглаад энэ цахимаар төрийн байгууллагууд хооронд харилцаад ирэх юм бол жилд одоо 10 тэрбум орчим төгрөгийг яг энэ цаасан сүртэй бичиг баримтын зардал зарцуулж байгаа. Энэ зардал бас тодорхой хэмжээгээр үе шаттайгаар буураад эхлэх гих зэрэг одоо маш олон давуу талууд бас үүснэ. Тэгээ үүнтэйгээ холбоотойгоор
энэ цахим гэрээ хэлцлийг одоо цахим нотлох баримтаар үнэлж цаашдаа шүүхтээр үнэлэх эргээд энэ одоо бизнес эдийн засгийн харилцааг түргэсгэх хурцсах энэ хэрн дээр энэ цахим гарын үсгийг бол бас чухал байгаа гэдэг зүйлийг бас танд хэлье. За баагийн Батмөр гшүү асуулсан. За өдөр маш их чухал хуулийн төслийг